За. За улааны асуудал бол яалтчгүй бас нэлээ энэ жилийн хувьд болж байгаа хүнд байлаа. За бүхэн бүрэлдэхүүнээр нь хариуцлага тооцох асуудал бол ерхий сайдык бол дэмжиж байгаа. Энд чи бүхэл бүт нэг жил өнгөрчөө төрийн нарийн нь одоо сайдыгаа олж уулзах чадсангүй тамга тэмдэг булаацлсан гэж ярьж байгаа нь бол яалтчгүй хариуцлага тооцох шалтгаан мөн үгүй юм. Тэгэхээр энэ цаашдаа бол яг энэ төрийн албаны хөвлөлтөр бид нар бол анхаарал хандуулахгүй бол даан дээлтэй сайд нараа ерөөдөө нэг төр зургийн хугацаагаар ирж байгаа юм шиг ханддаг төрийн албаагч нар. Тэр энэ тал дээр сайд нарынч тэр төрийн албан дээр хариуцлага тооцох тэр боломжийг бид бас нээж өгсөн юм шиг байна. Чадвартай хүмүүсийг ажилуулах боломжийг бас нээж өгсөн юм шиг байна. Тэгэр утааны асуудал дээр бол утаагүй төлшний үйлдвэрлэл дээр бид бол нэг жоон технологийн горим алдсан болоо яасан болоо гэдэгт бол жоон санаа зовж байна. Тэгэхээр цаашдаа бол энэ лабораторийг нь тэгээд эдгээр нээж өгөх, лабораторийнхаа хөрөнгө оруулалт асуудлыг шийдэж өгөх. За тэгээд дуршилтуудаа энэ үйл босны дараа за тэр барьцалдуулах бодис эдгээр нь тасалсныхан дараа ингээд эрэл хайгуул болох биш. Наан нь одоо ингээд дотоодоос хангаж болохоор эрэл хайгуулаа хийдэг боломжийг бид нар бүрдүүлж өгсөн юм шиг байнамаа. Тэгэхээр магадгүй бид нар яг нутаагүй төвчлөр бол тэр таван толгой төвчний үйлдвэр төр юм уу одоо бид нар бол лабораторийн асуудлыг нэгдүгээр шийдэж өгмөр байна. Хоёрдугаарт энэ үйлдвэрийн байршлыг энэ сонгоо арихын дүүрэг биш. Одоо энэ Улаанбаатар хотоос нэг жоохон зайтай газар байршуулж болох хэсэг тал дээр нь судалгаа хийж үзмээр байна. За мөн за иймэрхүү зүйлүүд л хэлгэсэн. За баярлалаа. Тэгээ яг хаа цаашдаа яг гишүүдийн ярьж байгаа бас сандыг бас та ажилдаа тусгаж хэрэгжүүлээрээ. Одоо энэ ажил бол яг ажлынхаа гүндэл орж явахгүй бол тэгээ энэ юугаар фэйсбүүкээр ажил явахгүй шүү гэдэг бас хэлгэсэн. За үл